8 нэрийн хүнсний дэлгүүрийн гол орлого тамхи архинаас үүдэлтэй байдаг. Өмнөх парламентаар тамхины худалдаа хориглож ихэнх дэлгүүр зарах боломжгүй болсон. Одоо гол их үүсвэр нь арх согтууруулах ундаа болсон. Учир нь уг бүтээгдэхүүнийг авах гэсэн иргэдэл ойр зуурын бусад хүнсний бүтээгдэхүүнийг худалдаа авдаг байна. Гэтэл 3 хоног хоригдчоор орлого нь хаагдаж ашиг гэдэг зүйлийг яриад хэрэггүй гэлээ. Байгуулгаас ерөнхийдөө ирээд арх юм ал тацтаад ингээ ураага явцгаа. Тэгээд 3 өдөр өдрийн орлого ерөнхийдөө 30-40 юм байхгүй болж байгаа болохоор ерөнхийдөө 3-4 өдөр ингээ арх хоригдсан болохоор ерөнхийдөө орлогыг муудчихна. Ерөнхийдөө бол тийм төрөөс бид нар бол төрөөс их штэ. Одоо яг гадаа юм ногооны одоо юм зөвшөөрлгүй павильонууд биш. Тэгэхээр ногоо зарахдаггүй. Тэгээд бид нар ч нэг бас тамхины хяналтын хууль гараа тамхи зархаа болцсон уулын төч хүний хэрэглэн шүү дээ бас. Тэгээ одоо дээрэс нь арх энэ дараас юу болохоор тий юу. Тэгээ бид нар чинь тусгай зөвшөөрлөгийг чинь тодорхой хэмжээний мөнгө төлж аван дээрэс нь татвар матвар маш их төлнө шүү дээ. Тэгвэл яг нэг хоногийн хоолыг залгуулдаг. Нөлөөлж шүү дээ 8 нэрийн дэлгүүрүүдэд бол тэр тусмаа тий. Тэг бид нар чинь оройн цагаар ихэнхдээ бас жоохон арх зарж орлогын маань их үсрэр нь ортог байгаа тий. Тэгээ одоо 3 хоног гэхээр бас жоохон хэцүү л энэ юм бол тий. Түрээсээр ажилтдаг хүмүүст тий. Энэ зөвхөн дэлгүүрийн орлогыг хааж байгаа хэрэг биш, тухайн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа аж ахуйн нэгжийн орлого хаагдана. Уг аж ахуйн нэгжид түүхийд нийлүүлдэг компанийн орлого хаагдана. Үгээр дамжаад улсад орох татварын орлого бас л хаагдаж байна. Үүнийхээ оронд чанартай, баталгаатай, томоохон үйлдвэрлэгчдийн бүтээгдэхүүнийг борлуулах эрхийг нь нээлттэй өгөх нь зөв гэдгийг дэлгүүрийн худалдагчид хэллээ. Тэгвэл эргээд иргэдч хариуцлагатай хандаж чанартай бүтээгдэхүүн сонгоно. Нөгөө талдаа аж ахуйн нэгжийн ухамсар улам дээшилж бүтээгдэхүүнийхээ чанарт илүү анхаарна. Тэгэхгүйгээр хааж боолоо гэд архитлтыг зогсоохгүй, харин ч улам эрсдлийг нэмэгдүүлж гадуур шагийн арх өсөх хандлагатай байна.